Илүү сайхан Монголын төлөө бизнес эрхлэгчдийг дэмжих төсөл. Монгол Улсын эдийн засгийн урт хугацааны тогтвортой хөгжлийн гол хүчин зүйл нь амжилттай үйл ажиллагаагаа явуулж байгаа жижиг дунд үйлдвэрлэл болон томоохон пүүс компаниуд юм а. Ийм эх орныхоо хөгжил цэцэглэлтэнд үнэтэй хувь нэмэр оруулж байгаа үйлдвэр пүүс компаниудын үйл ажиллагаа, бизнес төлөвлөгөө, хөрөнгө оруулалт, улсын төсөв төлрүүлж байгаа татвар, Монгол Улсын эдийн засгийг хэрхэн бүрдүүлж байгаа талаар илүү сайхан Монголын төлөө цуврал нэвтрүүлгээрээ бид онцолтгоо. Энэ удаагийн дугаараар бид Чингэлтэй дүүргийн жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих бизнес инкубатор төвийг онцолж байна. За, Чингэлтэй дүүргийн бизнес инкубатор төв нь 2011 оны 11 сард яг иргэдийн урлын тогтоолоор байгуулагдсан. Тэгээд яг үйл ажиллагаагаа бол 2012 оноос эхлээд үйл ажиллагаагаа явуулж байна. Энэ хугацаанд бол дүүргийн нийтдээ нэг 1670 иргэнд зөвлөгөө мэдээлэл өгөх, сургалтаар сургах, тэгээд ажлын байраар дэмжих, ханд хөрөнгөөр дэмжих гэсэн үгчлэн ер нь үйлдвэрлэгч нартай тийм үгчлэн үйлчлэж ажиллаж байгаа. Чингэлтэй дүүрэг 19 хороо 170 мянган иргэн 34 мянган өрх айлтай. Жижиг дунд үйлдвэрлэл эрхэлж, өөрсдийн гэр бүлийн орлогыг нэмэгдүүлж, хувийн бизнес эрхлэх зорилготой иргэдэд зориулан 2011 онд Чингэлтэй дүүргийн бизнес инкубатор төв байгуулагджээ. 5 жилийн хугацаанд энэ байгууллагад 1700 гаруй иргэн хандаж, төсөл хөтөлбөрөө хамтдаа бичиж, өөрсдийн бизнесийн суурийг тавилцаж байсан бол өнөөдрийн байдлаар 420 өрхийн үйлдвэрлэл эрхлэгчд зах зээлд хөлөө олон Монголын эдийн засагт нөлөөлж байна. Голдуу бид нар нэг өрхөө үйлдвэрлэгч нар дээр төлөвлөрч ажилладаг. Өрхөө үйлдвэрлэгч нар маань нэгдүгээрт бизнес төлөвлөгөө гэсэн үгт байдгүй. Хоёрдугаар тэгэхэд тухайн юугаа одоо зээлийн төсөлт гэдэг юм уу. Ер нь бол нэг баримтч болох, нөгөө бизнес болгох чиглэл рүү юм байна. Хийгдэггүй байж та. Өрхийн үйлдвэрлэлийн нэг онцлог байна. Тэр нь бол чадвар дээр суурилагдсан. Тэр нь юу гэхээр би ойдл оёо сурцсан бол ойдлч юм бол би гатуу ойдлоор дагнаа сурцсан бол савхинд савгаар юм хийж гэдэг юм. Би гуталчин байсан бол гутлаа хийгээ цаашаа амьдраад юм. А магадгүй Солонгос одоо би олон амьсны үйлдвэрүүд ер нь бол Солонгос дээр тэгж Солонгост ажиллаж байгаа хүмүүс. Амьсны үйлдвэр гэдэг хэд бол Солонгост ажиллаж байгаа тэр юм мэрэгчлийг судлаад тэр юм сайн хийж сураад тэгээ ирэхлээр тэрүүгээ бизнес болгох гэдэг үнсэндээ сурсан юу бол бизнес болох гэж явж байгаа тийм үйлдвэрүүд байгаа шүү дээ. Чингэлтэй дүүргийн хэмжээнд жижиг дунд болоод өрхийн үйлдвэрлэл эрхлэгчид бизнес инкубатор төвд хоёр төрлөөр ханддаг байна. Үүнд хайлаас чиглэлд хувцас, гутал гээд ахуйн бүтээгдэхүүн үйлдвэрлэгчид хамаарддаг бол Чингэлтэй хэсэгт модон бүтээгдэхүүн үйлдвэрлэгчид зөвхөн бүтээгдэхүүнээ хэрэглэгчдэд хүргэдэг. Энэ удаад бид бизнес инкубатор төвөөр дамжин өөрсдийн үйлдвэрлэлийг эрхэлж байгаа Ажнайм Болор мөн Сод Аймс компанийг та бүхэнд онцлон танилцуулъя. Манай үйлдвэрлэл удаагаар бол 8 хүний бүрэлдэхүүнтэй ингэж явуулж байгаа. Өнөөдөр би ажлын байраа бол төсөл бичээ төслийнхаа дагуу ийм 60-70 хэрцээтэй ийм том үйл ажлын байртай болсон. Ингээд өнөөдөр хүртэл би одоо ингэж үйлдвэрлэлээ явуулж байгаа. Ажнайм Болор өрхийн үйлдвэрлэл эрхлэгч Цэвэн Жав. Анх 1998 онд өөрийн чадвар тулгуурлан Монголын үндэсний хувцас болох Дэйли Ойж эхэлсэн байна. 2013 онд Чингэлтэй дүүргийн бизнес инкубатор төвтэй хамтран төсөл хөтөлбөрөө хэрэгжүүлж, өнөөдрийн байдлаар үйлдвэрлэлээ явуулах дулаан, тохлог, ажлын байртай болжээ. Ер нь одоо нэг үйлдвэрүүд бол зээлхээсээ илүү миний борлуулалтыг дэмжиж өгчөж, тийм ээ. Миний энийг ингээд өгч байгаа гэдэг нь их гад түвчрээс бидний манай засаг даргын тамгын газраас ярьж байгаад бид нарт алтчин бөмбөр дээр 9 байлаа. Одоо тэндээр 47 үйлдвэрлэгч бараг төгтөх бөмбөр төлөө явж байна. 9 байлааны юу бол тамгын газраас төлж штэ. Түрээсээ энэ яг нэг талаасаа хямралтай холбоотой, нөгөө талаасаа бараг төгтөх үнийг доктортой ойлгох зардлыг багасгах гэдэг зарчим дээр ажиллаж хэрэгцээ.
Чингэлтэй дүүргийн хамгийн газар Чингэлтэй дүүргийн өрхөн үйлдвэрлэлийг дэмжих бийтээс хамтарна. Алтчин дээр одоо лангуу гаргаж өгч комиссээс төрөсний мөнгө авахгүй одоо ингээд үйлдвэрлэгч явуулж байгаа комиссд маш боломж гаргаж өгч байгаа. Энэ бол маш их чухал гэж би ингэж бодож байгаа. Ажлын болрынхон зөвхөн Улаанбаатарын хэрэглэгчдэд бүтээгдэхүүнээ хүргээд зогсохгүй хөдөөрн нутагт өөрсдийн борлуулалтыг эрхэлж эхэлсэн байна. Бүтээгдэхүүн хэрэглэгчдэд хүргэх хамгийн зөв алхам бол чанар гэж өрхийн үйлдвэрлэл эрхлэгч Цэвэн Жав тодотгож байна. Их бүтээгдэхүүн хийхч гаргахтан биш үү? Бас энэ чанарыг гол эрхэм болгодог аахгүй одоо хүмүүстэй ярьдаг бай. Одоо энэ дээлний одоо наалт, эсхэр, хэмжээ тий одоо бүх юмыг л одоо стандартын дагуу одоо чанартай хийл гэж би одоо ингэж л миний ганц эрхэмлдэг зүйл тэр. Одоо жилийн хугацаанд би ер нь одоо 1000 битэгтгэн үйлдвэрлэнэ гэсэн юм төлөвлөгөө тооцоотал явуулдаг штэ. Тэгэл одоо тэрнийг борлуулна. Манайхаас ч одоо энэ борлуулалтыг бол Арханга Өмнөгов, Сүхбаатар одоо энэ Көдөөний борлуулагч нар маш их аавна. Энэ одоо энэ Кашмаран даав гэдэг багхгүй. Энэ Кашмаран даавыг өнөө жил би бол ийм нөгөө нэхмлийн хатмлын машинаар одоо энийг ингэж хатгаад өнөө жил одоо сүүлийн үеийн одоо заагур гэхэд одоо би бас өөр нэг ингэж энэ машиныг ашиглаад одоо ийм бүтээгдэхүүн гаргаж байгаа. Энэ маань бас яг өнөөдөр хойд бол комисс их сонирхож авж байгаа. Тэгээд ингээд бүс хийгээд тэгээд энэ ингээд бас загвар оруулаад ингээд хийж байгаа. Манайх одоо ингээд энэ дээл юм ойж явахдаа ерөөсөө дандаа дамжилгаар явна. Да эсгээд гаргана одоо бид нар чи эсгэхтэй ингээд дандаа нөгөө цахилгаан хаач арч одоо маш их олон хэмжээгээр давхар тавиал хаачлал арзмаар нь гаргаал. Тэгэл дараа наалтанд оруулаад тэгэл дараа нь имжигч тэгэд гараад ирэхээр нь төвшөлвэй хадны эндүүдлэг хийн дамжилгаар л голдо явчих нь олон хүний көч гэдэг нь бол маш их чухал. Монгол дээлний би битүүлгээ хийдэг. Тий. Өдөрт бол 8 дээлний нормоо гүйцээ гаргах хажуугаар нь бас туслах ойдлынхаа дотрыг тавих энд дүү наалт бүхэл төрлийн ажил хийн дээ. Өдөрт би одоо ингээд нэг 7-8 бүтээгдэхүүн гаргачихдгийг. Тэгээд хамгийн гол нь одоо хадлт их чухал хадж байгаа юм байна. За ерөнхийдөө бол гарах арам нь бол нэг өдөрт нэг 8 бүтээгдэхүүн гаргаж байгаа. Хамгийн анхаарах зүйл энэ чанар л байдсан шүү дээ. Хамгийн гол сайхан цэвэрхэн ойдлтоо бүх юм цэвэрхэн ойдлтоо хүн чанартай л бид үсэх анхаардаг та. Ажлын болор өрхийн үйлдвэрлэл өнөөдрийн хүртэл Чингэлтэй дүүргийн бизнес инкубатор төвтэй харилцаа холбоотой ажиллаж байна. Биер нь бас энэ үйлдвэрлэлийг цаашаа гайгүй явуулах нэг компани хэмжээнд хөрөгчгөл гэж л ингэж бодоод байгаа шүү дээ. Илүү сайхан Монголын төлөө бизнес эрхлэгчдийг дэмжих төсөл. Дараагийн та бүхэн танилцуулах байгууллага бол Монголын эдийн засагт өөрсдийн хувь нэмрийг оруулж байгаа Сод Оймс компани хамт олон юм. Манайх 2013 оны 7 сард үүсгэн байгуулагдсан. Анх сонгосоос 8 машин оруулж ирэл. Оймс үйлдвэрлэх сервистэй. Одоогор манайх 5 ажилчинтай. Энэ компани танил төхөөрөмж болоод дийлэнх түүхийдээ бүгд найрамдах солонгос улсаас орж ирдэг байна. Ингэснээр олон улсын жишгийн дагуу чанартай бүтээгдэхүүнийг хэрэглэгчдэд хүргэж байгаа юм. Харин компани бас нэгэн үйлдвэрлэдэг бүтээгдэхүүн бол Носо Аймс. Носо Аймсныхоо түүхийдийг дотоодоос хангам ажиллаж байна. За энэ болохоор нүү зузаан амсны эрэгтэй машин. Тэгээд энэ машинаас бол ингээд гараад нүгээр унаад бид нэр энэ дээр бол ингээд ийш хараад унж байгаа нэг гарч ирэхээр нь
ингээд одоо гарсан голөг талаартаа юу вэ те тэтрийг ингээд хараад ингээд 10 хосоор нь ингээд боогод одоо тэр ойдл руу явдаг байгаа. За энэ. За энэ болохоор нөгөө эмхтэй амьсны биш юм. Тэгээд энд болохоор эмхтэй амьс гарна бас ялгаагүй. 11 амьс гараад 10-10-аар нь боогод юуны цэх рүү явна. Ойдлын цэх рүү явна. Тэгээ энэ өнөөдөр нөгөө өгцөдөр бүх цахиалгын тулсан өнөөдөр нөгөө шинээр ус тавигдчих орж байгаа болохоор дүнсээ солиллоо. Энэ болохоор манай бас хүүхдийн машин байгаа. Энэ хүүхдийн машин бас ялгаагүй. Энэ нөгөө тэмээний ноос молор орж ирсэн. Тэгээд эндээсээ гараад энэ дээр 10 10-аараа боогдоод өөрөө яваа. Одоо ойролцоогоор бол нэг юм амд гарахад 2 минут 30 секунд болсон да. Одоо энэ чинь ингээд гараад ирэнгүүт тэнд нь ойдсан машин байгаа, уртын ойдсан машин. Тэн дээр уртаа тал энгээр барьж хагаад оруулаалаа гэж. Үзүүрийн ирмэгнийг нэг хэсэгт дасаж үлдээд энгээр нь шургуучдаг байхгүй юу? Тэгэл энэ дасаж үлдээд энгээр ингээд очиж. Тэрнийг нарийн ойдлоо. Их цуцаа ойд хийх юм бол тэр чинь хүний хөлн дээрээс дохгүй шүү дээ. Энэ бас ялгаагүй манай нөгөө тэмээний ноос амс хийж байгаа. Юу? Баши энэ салхи өөрөөр энэ логотой манай Монгол төлөвт өгсөн юм та. Энд дээр ингээд гарахаар нэг энэ дээр нь 10 10 хосоор нь ингээд тавиад боогод бас машин руу ойдл руу явна. Энэ нөгөө бор салхи өөр. Энэ нь болохоо эдгээр болохоор хвчлэн яа гэдэг нөгөө орс руу гардаг өөрөө цахилгач юм байна. Тэгэхээр та юу нөгөө орс руу гарч байгаа болохоор тоогоороо арьсмаар тавигдах шаардна. Ингээд нөгөө юу солонгос руу юм уу дотоод таа ол ерөөс зөв нөгөө L XL M гэхээр явчиж байгаа. Дөрвөн төрлийн утас байна доо. Шипаны утас гэх манайхан бол морлоо гэж ярьдээ. Тэгвэл тэр морлоо нь болохоор энэ ингээд сарамтгай болгодог аюун шиг. А тэгвэл их биений утас гэж байна. Их биений утас нь ямар байх вэ гэхээр одоо энэ даавуу утас юм уу те? Тэмээний ноос утас. Тэгэд энэ ядан утас гэж байна. Одоо энэ ядан утас шүү дээ энэ. А тэгэд ирзэн орно. Ирзэн энэ хажуу талаас энэ ол хийж байгаа. Одоо ирзэн чи энэ биш. Энэ ирзэн. Ингээд нэг гэсэн лөө дөрвөн төрлийн сав. Гэхдээ мэдээж энэ дөрвөн төрөл дотор өнгөөр асар удаан юм өнгө болно шүү дээ тий. Асар удаан өнгийг би одоо авах шаардлагатай болно шүү дээ. Хүмүүс бас н органик гэдэг утгыг бас айгүй ус нэг ойлгохгүй юм шиг надад санагдаад. Органик гэдэг нь яг юу гэдэг юм бэ гэхлээр яг Монгол нас бол айгүй амхан цоорд гэж яриад байдаг хүмүүс. Тэр бол өөрөө экологи юм байна, цэвэр байна гэдэг чинь л өөр айгүй эмзэг байх хэрэгтэй шүү дээ. Тэрийг бас хүмүүс айгүй өндөр мөртлөө өмнөтэй мөртлөө хэд хоног цоорчих гэж ярьдаг. Энэ бол манай өөр одоо энэ бүтээгдэхүүний түүхийн онцлог шүү дээ. Ер нь бол одоо амьсгалдаг. Машины үжин чадлын тухайд бол манайх 8 машинтай. Уг нь бол 24 цагаар өнөختөө ажиллах нь бол 800 ватт хос амс гаргах хүч чадалтай байна. 24 цагт. Солонгос улсад нэг амс бэлэн болоход хэд хэдэн амжилтыг дамждаг. Амсны их биеийг бэлддэг нэг үйлдвэр байхад түүнийг битүүлж ойход зориулагдсан нэг үйлдвэр. Дараагаар бэлэн болсон бүтээгдэхүүнээ эндүүдэж, савлаж, багалдаг нэг үйлдвэр түүнийг борлуулдаг гэд тус тустай байдаг. Харин манай улсын хэмжээнд энэ төрлийн бизнес хөгжих шатандаа явж байгаа учраас энэ бүх шат амжилтыг нэг үйлдвэр бүгдийг нь харуулж байгаа юм аа. Эхний нэг жил нь ерөөсөө л тэгэл төрс мэтлэл тартсан байл. Тэгэл ер нь яаж өмсөө их үн нөгөөдхийг яаж борлуулах уучраач болохгүй. Тэгэл одоо яг нөгөө зарагддаг сезонууд байдаг байхгүй юу? Одоо дөнгөж цагаан сарын дараа нас чөлөө эхлээд нэг сарын дараа нас одоо нэнгөө өмс зарагддаг ч гэдэг юм уу. Тэгээ тэрийгэ мэдхгүй юм чи намд хожигдож ороод байдаг сезондо хожигдоно өө. За одоо яг энэ өмс зарагдах юм юм зуцаа юм. Тэгэхэд нөгөөдхийг хийгээд эхэлтэл хийгээд нөгөөдхийг би машинаасаа гаргаад бэлдээд л яг гаргахын дагуу дээр нөгөөдх бүх юм дуусчихж байгаа байхгүй юу гэсэн до. Тэгээд бүхнээс хожигдоод эхний нэг жил бол их л хэцүү юм билээ. Тэгээ юу эхний нэг жил ашиг олготойгоо мантай энэ тийм асуудал бол байдгүй юм билээ. Тэгэл арай хоёр дахь жилдээ ороод л арай бас нэг юу дуршлаг суугаад бас наад цатах мэддэг болол тэгээд ирэхээр арай л өчтд бол. Сат амс компанийн хувьд дотоодын хэрэглэгчдэд бүтээгдэхүүнээ нийлүүлээ зогсохгүй Оросын холбооны ус болоод бүгд найрамдах солонгос улсад Монголын ноосон болон эрэгтэй, эмэгтэй, хүүхдийн амсыг худалдаалж байна. Борлуулалтын дээр бол бид нэр голдуу тийм
гадагшаа гаргадаг улсуудын захиалга авчдаг юм да. Тэгээд бас нэг 7-8 дэлгүүрүүд байгаа. Зардаг улсууд байгаа. Тэдэртээ өгч. Чингэлтэй дүүргийн бизнес инкубатор төвтэй Сод Монгол компанийн мөн хамтран ажилладаг бөгөөд энэ хүрээнд олон сургалт семинар үзэгслэн худалдаанд оролцжээ. Шотоо юм шотоо манайхтай нэг 2 жил явж байгаа хаа. Би анхан зүгээр яг ийм хэрэгжсэн ингээ байраар туслаад чагэлтэй. Мэдээж яг амьсны үйлдвэрийг дүр нэгэдгүй том айр хэрэг болно. Машин таны төхөөрөмж тавих. Тэгээд яг тэр тийм байгаагүй. Тэгэл автарж ажиллаж байсан. Тэгээд одоо борлуулалтаар дэмжих, сургалтанд тамруулах, хамгийн гол нь аж ахуй эрхлэх сургалтанд тамруулах гэдэг юм. Тухайн хүн санхүүгийн бол мэдлэгтэй болчих юм. Тодорхой хамгийн санхүүгийн эмчлэгчтэй болгож өгч үйлдвэрлэлэн жоохон аваа явах санхүүгийн тал юм. Хинт ер нь бол одоо бидний сургалтад энэ чиглэл санхүүгийн боловсролтой хүнд бол санхүү заахаасаа илүү маркетинг заах ч гэдэг юм тий. А үндсэндээ хоёулангийн байхгүй бол маркетинг санхүү хоёрын хослуулаа заах ч гэдэг юм. А бүр маркетингийн чиглэлийн хүнд бол санхүүгийн голдуу заах ч гэдэг юм. Ер нь ингээл байнгал ээлжилч одоо тэр үндэн тохирсон сургалтуудыг тухайн тухайн үед нь зөвлөгөө мэдээлэл хэлбэрээ ч гэдэг юм. Тэгээ юу явагдаг л та. Онд манайхан анх үйл ажиллагаа эрхэлчихээд тэгээд одоо сайн борлуулалт хийж сайн битггүйгээ байж агаад нэг удаа энэ дүүргэс цохоос энэ бизнес инкубатор төвөө дэмжих ажиллагаанд орсон. Тэгээл ер нь анхныхаа үйлчлэл хөдөлгөөнд орж ирсэн. Ер нь бол бизнес эрхэлж байгаа хүмүүс энэ бизнес инкубатор аюу хэрэгтэй шүү дээ ер нь. Чингэлтэй дүүргийн эрэгтэй хүн дарахта жижиг дүнд үйлдвэрлэх дэмжих төв те. Тэдэрт бол бид нар дэмжлэг үзүүлдэг маш их. Одоо бидэрт бол анх борлуулалт хийх гэдэл өчрөө олохгүй сандарч явахд бол ингээд үзэсгэлэн худалдаанд оролцсон бол маш их дэм болж ийсэн. Тэдэрт бол баярлж явдаг аа. Би бол ямар ч гэсэн Чингэлтэй дүүргийн бизнес инкубатор төвийг бол аягүй сайн үйл ажиллагаатай ямар ч гэсэн ажиллаж байгаа хүмүүс нь аягүй сэтгэлтэй. Би бас тэр нөө бизнес анх эхэл одоо хөгжүүлэх гэсэн тийм сургалтанд нь асуужсэн тий. Тэндээс бас аюу хэм сурч авчихсан. Би ч өөрөө ямар эдийн засгийн тийм мэдлэг одоо юу гэдгийг юуго хомс хүн чинь яг тэр нөө данс тавцаа хөтлөх яаж ашигтай ашгүйгөө тодорхойлох юм. Яаж тэр төсөл хөтөлбөр гаргахыг гэвэл яг сайн зааж өгдөг шүү. Тэрний угоор би бас төсөл биччихэлсэн. Төсөл нь бас тэмцэжсэн. Тэр бас аюу өндөр үрдүгтэй. Би бол эдний үйл ажиллагаа аюу дэмждэг штэ. Хүмүүст аюу хэрэгцээтэй. Ер нь борлуулалтын дээр өнгөрсөн жилүүд их ажилласан хүмүүс бол ер нь манай үйлдвэрлэгчтэй борлуулалт хийх нь сайн байна. А мэдээж өөрөстэй үйлдвэрлэгч нар өөрөстэй борлуулдаг тодорхой суугатай захтай ярьж гэдэг юм уу? Уу хөдөлтөж авдаг тусгаар бөөний дэлгүүрийн шилжээч гэдэг юм тийм нэг байдаг учраас тэрүүгээр болно байх шээ. А мөн айлах нь бас л ер нь борлуулалтын дээр л их голдуу юмсан байна уу та. Өнөөдрийн дугаараар жижиг дунд болоод өрхийн үйлдвэрлэлийг дэмжих зорилготой Чингэлтэй дүүргийн бизнес инкубатор төвийн үйл ажиллагаа болоод түүнд харьяалагдан өөрсдийн бизнес болон үйлдвэрлэлээ явуулж байгаа Ажнэм Болор, Сад Оймс компаний үйл ажиллагаа, зарчим, бүтээгдэхүүний талаар онцлон хөрвөллөө. Илүү сайхан Монголын төлөө бизнес эрхлэгчдийг дэмжих төсөл